2017 онд нийслэл хүрээ болон Ерөөгийн алтны уурхайд 100 шахам гишүүнтэй ажилчин албан хаагчдын эвлэл нэртэй үйлдвэрчний эвлэлийн 2 үүр байгуулагдж байжээ. 1921 онд албан хаагчдын эвлэл, 1923 онд олон нийтийн эвлэл, 1925 онд худалдаа үйлдвэрийн ажилчдын эвлэл байгуулагдж байлаа. 1927 оны 8 дугаар сарын 15-нд Монголын үйлдвэрчний эвлэлийн анги дугаарыг хурал болж худалдаа үйлдвэрийн үүр, улсын албан хаагчдын эвлэл, техник төрүүлэх газрын үйлдвэрчний эвлэл, эвлэлгийн үйлдвэрчний эвлэлийн үрүүдийн нийт 3312 гишүүнээс 135 төлөөлөгч сонгогдсон өнөөгийн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны тулгын чулууг тавьсан юм. 1924 онд Дээврийн салбарын 5 үүр нэгдэж Монголын техник төрүүлэх газрын үйлдвэрчний эвлэлийг байгуулсан явган явсаар одоогийн манай Дээвэр холбоо газрын тосны үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо болсон байна. Монголын Дээвэр холбоо газрын тосны ажилтны үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо. Дээврийн салбарын үйлдвэрчний эвлэлийн түүхэн замлыг авч үзвэл 1924-өөс 1933 он хүртэл техник төрүүлэх газрын үйлдвэрчний эвлэл, 1933-аас 63 онд Тээвэр өртөө холбооны газрын үйлдвэрчний эвлэлийн үүрүүд, 1963-аас 1967 онд Тээвэр худалдааны ажилчдын үйлдвэрчний эвлэлийн төв хороо боллоо. 1967-оос 71 онд дайж ухаа Тээврийн ажилчин албан хаагчдын үйлдвэрчний эвлэлийн төв хороо, 1971-ээс 82 онд Тээвэр холбоо худалдаа нийтийн үйлчилгээний ажилчин албан хаагчдын төв хороо болсон. 1982-оос 1990 онд Тээвэр холбоо худалдаа нийтийн үйлчилгээний ажилчдын үйлдвэрчний эвлэлийн байнгын зөвлөл, 1990-ээс 1992 онд Тээвэр холбооны ажилчдын үйлдвэрчний эвлэлийн гүйцэтгэл хороо, 1992-оос 2004 онд Монголын Тээвэр холбоо нефтийн ажилтны бие даасан үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо гэж явсаар, 2004 оноос Монголын Тээвэр холбоо газрын тосны ажилтны үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо хэмээн үүсэл хөгжлийнхэн явцад нэр хаяг нь солигдсон ч үйл ажил зорилго чиглэл нь хөдөлмөрчин хүний сайн сайхны төлөө зориулагдсан явсаар өнөөг хүрчээ. Монголын Тээвэр холбоо газрын тосны ажилтны үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо.